BMW X6, X-Drive 35i автомашины танилцуулга. Өнгө бор шаргал, салоны өнгө цагаан. Дээд зэрэглийн модон оруулагтай, арьсан бүрээстэй, дотоод орчны бүрэн гэрэлтүүлэгтэй. Моторын багтаамж 6 цилиндр 2970cc. Турбо, хос турбо, X-Drive 4 дугуй хөдлөгчтэй. Хаалганы тоо 5. Электрон удирдлагын юугтэй. 6.7 секундэд 100 км цагийн хурдыг авна. Дээд хурд 235 км цаг. Хурдны хайрцаг автомат механик урагшаа 8 шатлалтай. Ухрахын камертай, жолооны хурд тойлдаагна. 19 инчийн зуны run flat дугуйтай. Хөгжмийн хувьд хард дисктэй DVD, MP3 формат уншин. HD радио хүлээн авна. Дижитал өсөгчтэй, Hi-Fi системтэй, USB оролттой. Ур талын шилээ бороо мэдрэгчтэй, арын шилээ гэрэл бууруулагчтай, халаагчтай. Түлшний савны багтаамж 85 литр. Явах тохиргоо. 5 тух, Sport, Eco Pro сонголтуудтай. Монгол улсын цаг уурд тааруулсан эдэнг. Тоормсны эдэнг, явах эдэнг, октан багтай бензинд тохируулсан түлшний систем. Сайжруулсан битүүмжлэлтэй. Шатхуун хэмнэлтийн хувьд автомат асаж унтрах, мөн зогсоход аккумулятор зэрэглэх функцтэй. 100 км-д шатхуун зарцуулт дундаж 12.1 литр. Шулуун замд 9.3-аас 11.2 литр. Хотод 15.3-аас 18.4 литр.